Сайн байцгаана уу? Та бүхэндээ MWL Life компанийн аялын платформыг танилцуулах болсондоо туйл их баяртай байна. 2013 онд үүсгэн байгуулагдсан компани маань Travel Advantage гэдэг ийм аялын платформтой. Энэхүү аялын платформ дээр үйл ажиллагаа явуулаад дэлхийн 150 улсад 500 мянган хэрэглэгчтэй болсон байна. Өнөөдөр энэхүү платформ маань аялын үйлчилгээ бүгдийг нэг доор нэгтгээд 19 төрлийн үйлчилгээ үзүүлж байна. Жишээлбэл, та энэ платформыг ашиглан 2 сая зочид буудлыг дэлхийн 150 улсад захиална. За, мөн онгоцны тийз 150 улсад захиалах боломжтой. Хэрвээ та хүсвэл автомашин түрээсэлж болно. Онгоцноос хүргэж авах хүргэх үйлчилгээг эндээс авч болно. Хэрвээ та хүсвэл круиз аяллаар дэлхийг тойрон аялах боломжтой. Ази, Европ аль ч тивийн круизийг энд захиалж болно. За, компани маань нэг чухал бүтээгдэхүүн бол Life Experience гэдэг хөтөлбөртэй аялал байгаа. За, энэхүү хөтөлбөртэй аяллаар бол та дэлхийн 50 гаруй улсад байнга одоо компани маань ийм хөтөлбөртэй аяллуудыг зохион байгуулж хэрэглэгчдэд санал болгож байдаг. Жишээлбэл, та харах юм бол одоо энэ дээр Өмнөд Солонгосын аялал байж гэн, за энэ Туркийн аялал байж гэн, Балигийн аялал байж гэн гэдэг маш олон улс орн руу та өөрийнхөө хуримтлалыг үүсгээд тэр хуримтлалаа ашиглан тодорхой хувь хэмжээгээр ашиглан ингээд дэлхийн олон улс орноор аялах боломж байгаа. За, компани маань бас нэг үзүүлдэг үйлчилгээ болвол Lifestyle Mall гэдэг 100 мянган барааг дэлхийн брэнд бүтээгдэхүүнүүдийг та нэг доороос авах боломжтой. За, тэгэхээр энэ дээр бол та хэрвээ 150 доллароос дээш дуртай бүтээгдэхүүнээ захиалах юм бол Монголд тээвэр нь үнэгүй хүргэгдэнэ. Энэхүү платформ дээрээс та эмэгтэй хүний, эрэгтэй хүний, хүүхдүүдийн брендийн хувцаснууд, за гоёлын зүйлтүүд, цаг гээд ингээд олон төрлийн ийм бараа үйлчилгээг эндээс авч болно. За, үүнээс гадна компани маань үзүүлдэг дараагийн нэг үйлчилгээ бол eSIM энэ платформ дээрээс захиалж болно. За, тодорхой улс орн руу бас визээ мэдүүлж болдог. Тэгэхээр 19 төрлийн үйлчилгээг нэг доор бүгдийг сайхан цуглуулад бид нарт ийм хялбар болгож өгсөн байна. За, компани маань бас энэ аялын салбарт хийсэн дэвшилтэт нэг арга болвол хиймэл оюун ухааныг аялал төлөвлөлтөнд анх удаа ашигласан ийм одоо аялын компани байгаамаа. За, AI Trip Planner гэдэг ингээд энэ дээр дараад та операторын 2 3 хоног хийдэг ажлыг 30 секундын дотор та хийх боломжтой. Өөрөө өөрөө аяллаа төлөвлөж болно. Жишээлбэл, та бүхэн одоо Мальдив руу аялъя гэж бодох юм бол бүх өгөгдлүүдээ өгөөд ингээ 30 секундын дотор энэ платформ нь танд за Мальдивд дуртай одоо буудлуудаа захиалах маш хөнгөлөлттэй үнээр буудлууд захиалах боломж нээгдээд эхэлнэ. За, баруун талд нь болохоор чинь таны явах аялын маршрутыг чинь гаргаад өгнө. Та гэр бүлтэйгээ, хамтрагч нартайгаа, үр хүүхдүүдтэйгээ, найз нөхдөдтэйгөө ч явж болно. За, шууд энэ доор нь буудал юу онгоцны тийзээ захиалж болдог. За, ингээд доошоо яваад таны хөтөлбөрийг гаргаад өгч чинь тий. Эхний өдөр та ямар хөтөлбөртэй байна? Хоёр дахь өдөр нь ямар хөтөлбөртэй байна? Та үнэхээр хүсэх юм бол хотын аялал хийж болно, усан аялал хийж болно, соёлын аялал хийж болно, зүгээр сайхан тансаг Мальдивын буудал дээр амарж болно гээд ингээд төрөл бүрийн үйлчилгээг та өөрөө хүссэнээ санал болгоод ингээд нөхцлүүдээ өгөөд ингээд тэр дор нь гаргаад өгчдөг. За, миний би энэхүү платформыг ашиглаад одоо 8 сар болж байна. Тэгээ энэ хугацаанд 8 сарын хугацаанд бол 7000 долларын хэмнэлтийг хийж чадлаа. 7000 долларын хэмнэлтийг хийж чадлаа. Нийтдээ миний би 36 ийм захиалга хийсэн байгаа энэ платформ дээр. За, 36 захиалга дотор бол 10 хэдэн 5 одоо буудлуудыг захиаллаа. Энэ хугацаанд 5 улсаар аяллаа. Маш олон одоо нислэгүүдээр нислээ, тийм ээ. За, тэгээд дээрэс нь бол одоо life experience гэдэг гурван аялалд яваад ирсэн. За, манай монголчууд бол life experience аялалд одоо Дубай яваад ирсэн, Малайз яваад ирсэн, сая Ханой ингээд нийтдээ ингээд 150 монголчууд маань яваад ирсэн байгаа. Тийм учраас бол цаашдаа маш олон монголчууд маань энэ life experience гэдэг амьдралын туршлага гэдэг энэ аяллыг ашиглаад олон олон тэгээ дэлхийн сайхан улсуудаар аялах ийм боломжтой гэдэгт итгэлтэй байна. За, миний би бол одоо хуримтлалаа үүсгээд, за манай маш олон гишүүд бас хуримтлалаа үүсгээд энэ дээр ингээд аялаад явж байгаа. Жишээлбэл, одоо би 8 сарын хугацаанд нийт одоо ингээд 2650 одоо доллартай тэнцэх ийм хуримтлал үүсгээд 2650 доллартай тэнцэх хуримтлал үүсгэсэн байна. Энийхээ 2000-ыг одоо ашигласан байж байгаа. Одоо та бүхэн харж байгаа бол минийх 624 доллар үлдэгдэлтэй байна. За, захиалга болгон дээр би бас travel credit авч байгаа. Гишүүн болгон аялын кредит авах ийм боломжтой байна гэсэн үг тий. Тэгэхээр сар болгон та 120 долларын хуримтлалаа 240-оор ингээд нэмэгдүүлээд, 240 болгож нэмэгдүүлээд хуримтлалаа өсгөөд байх боломжтой. Тэгээд энийгээ та гэр бүлийнхаа аялалд, өөрийнхөө аялалд, одоо бусад үйлчилгээндээ тодорхой хувь хэмжээгээр ашиглана гэсэн үг. За, үүнээс гадна компани маань сайтан дээр одоо шопинг хийж болдог гэдэг. Манай олон монголчууд байна бас ингээд шопинг хийгээд, за, миний хувьд бол одоо цаг захиаллаа, пүү захиалсан, за зарим нь одоо нүдний шил захиалсан гэдэг ингээд маш олон брендийн бараануудыг тухайн лангуун дээр, одоо тэр дэлгүүр дээр байх үнээсээ 50%-аар хямдралтай болвол та гэртээ захиалаад авах боломж байгаа шүү гэдгийг хэлэхийг хүсэж байна. За, би одоо саяхан гэр бүлээрээ Себүд амраад ирлээ. За, Себүд болвол гэр бүлээрээ амрахад энэ Booking дээр би одоо харьцуулж үзлээ. Trip.com дээр харьцуулж үзлээ. За, миний одоо буусан, манай гэр бүлийн буусан Crimson Resort Spa гэдэг таван одтой тансаг буудал, маш гоё одоо далайн хажууд тийм ээ. Ингээд энэ буудал дээр ингээд буухад болвол Booking дээр 4 хоногийн мөнгө нь одоо үнэлгээ нь 1753 байсан болвол 1753, Trip.com дээр харьцуулж үзэхэд 1325 байсан. За, яг тэр буудлаа яг тэр цаг үе дээрээ яг тэр өрөөг нь одоо харьцуулж үзсэн. За, тэгвэл Travel Advantage манай платформ дээр болвол 1156 доллар буюу би нэг удаагийн гэр бүлийн аяллаараа бүхэл бүтэн 600 долларыг хэмнэж чадсан. Ийм гоё одоо хэмнэлттэй платформ байгаа. Тэгээ та төсөөлөд үз дээ. Та насан туршдаа ганцаараа төдийгүй тэгээ гэр бүлээрээ олуулаа аялаад ирэхээр үнэхээр одоо хэмнэлт бид нарт чухал байдаг. Тийм учраас та маш одоо их хэмнэлтийг манай платформ дээр хийх боломжтой гэдгийг хэлэхийг хүсэж байна. За, ингээд та бүхэн маань амьдралаа аялал болгоорой гээд би та бүхэндээ манай компани дэд захирал, за, дэд ерөнхийлөгч мөн одоо хамгийн өндөр цолтой Ильян гэдэг энэ сайхан гэр бүлийн аялын бичлэгээр энэхүү танилцуулгаа өндөрлөё. Та энэхүү бичлэгийг танд танилцуулсан хүн лүү хандаж илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Tiki tiki tiki.